Ээж, өнөөдөр нээрээ манай анги чинээр үуч хэлж ирсэн шүү дээ. Нээрээ би ээж түүхийн хичээл дээрээ анзаарсан. Одоо түүхийн хичээл маань нээрээ аймар сонирхолтой байгаа шүү. Ээж. Ээж. Нэсэ. Та ингэж миний ярьсныг ойлгож байна уу? Юу гэсэн юм? За зүгээчгүй. Тэр яг чиний хоол бол хурдан идэх өрлөө. Юм. Чи даалгавар хийсэн мүү? Хийсэн ээж. Та миний даалгаврыг харах уу? Сайн байна. Юу яа, миний охин эхлээд энэ аяг шат юмнуудаа угаад гэрээ сайхан цэвэрлэчихсэн. За. Өнөөдөр хичээл нь хэр юм бэ охин? Арай. Чи ер нь даалгавар хийсэн юм уу? Аа. Чи сүүлийн үед утсандаа бүр орчлоо. Харах болгонд л утсаа ухчихсан байж яах юм. Чи гэрийн даалгавар малгавар хийсэн бол гэж ном унш л даа. Өөртөө юм хэрэгтэй юм хий. Утсаа бол. За. Үгүй ээж нээрээ өнөөдөр манай чинээр шиг хүүхэд шилжиж ирсэн шүү дээ. Тийм үү? Тийм. Миний охин тэгээ шинэ ирсэн хүүхдээ сайхан зааж туслаа сайн найз наа үзээ. За. Ээж, та өмнө уншиж байсан номоо уншаад дуусгасан юм уу? Тэгсэн шүү дээ миний охин. Аа. Би ч гэсэн номоо уншаад дуусгах гэж байгаа л даа. Сайн. Ээж, тэгэнгүүт та надад гоё шинээр ном авч өгөөрэй за. За тийм. Миний охин тэгвэл авмаар байгаа номнуудыг ээждээ хэлж хоёулаа тийм амралтын өдөр номын дэлгүүр оръё за. За. Гоё доо. Миний охин орой болчихсон байна, одоо унтаарай. За ээж, би одоо гурван үсэг уншиж байна. Ийм оройн бүдэг гэрэлд унших юм бол нүдийнх нь хараанд муу байдаг байхгүй заа. Тэгэхээр миний охин битгий унтаа амарчих за. За, ойлголоо ээж.